Хоёр хуушуур болоод идчихээс яа вэ гэж. Ойрд мэдээгүй чангахан юм ярихлаар ойрчих. Ядаж манайхан яа. Манайхан. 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 Яг ойрчлоо. Алло. Алло. Чийсээ дуудаад ирсэн. Тийм. Тэгээ араас хүн дуудаж ийнэ зүүдлээд орж ийн. Йоо. За чи юм болов? Үгүй байдаггүй, чи юм болов? Би юм болоод бүр өшиглөлөөд хөөгж ирлээ. Юу чи яаж? Бүр аймар. Яасан? Уруул номголдоод сүйт болчихлоо. Яана? Тэд нар ирээгүй одоо байдаг. Би Энэ хавийг дөрвөлтөр ориллоо байдаггүй. Юу сонсогдохгүй байна даа. Би баахан л орилсон шүү дээ. Хоолой нэг яаж юм? Чи юм идсэн үү? Үгүй, чи бүр юм идсэн үү гэд бүү асуу. Би юм идээгүй бүр хэтэрхий арай бас хүний юмс дэмжиж байгаа юм. Чи юм идвэл бусдад алуулах байл. Харин бус чи мөнгө болгосноо явж нэг хоёр залуу явж байна. Аа. Дээр чихвэл хоёрыг гэсэн очиж чинь. Нөгөө хоёр чинь намайг олж үзэхгүй дээгүүр гიშгэ гараа явчихсан. Тэгээ би өчигдөр далайн ээжийн тэрүүгээр явжсан байхгүй юм олдож магадгүй те гэсэн чинь. Яг далайн ээжээс гараад ирсэн чинь хууй бас. Тэгсэн бид нар хувинд ингээд яваад хоёрын аваарыг даваа цаад талд нь бууж. Тэгсэн нэг чавгац байна, таяг тусан чавгац. Үгүй энэ хөө яана энэ ч одоо нэг найк бодвол ганцаараа яваад гэж намайг тэгдэг юм. Би хүнд харагдахгүй болтлоо тэгтлээ доош орсон юм байна. Яана одоо бидний амьд хэцүү шнэ. Биш яах вэ? Тэр яах вэ? Биш. Хөөе яаж? Биш ингэх. Монгол байдлыг очд юм дээрэмдэх. Хүний карман руу гараа хийж чадахгүй чи юу ч банк гэсэн юм. Банкны аяг бол хаалга нээж дийлэхгүй байхгүй. Хаалга салхинд нь унаж шүү дээ. Хаалга аяг бол гачуулагдаад тэгээд тэр най цэвэрлсэн чи энэ юу хогоо гэж шүүлдэ гаргаа ирсэн. Баларсан юм. Яа за яа. Тэр автобусны хурал дээр шууд дуулах уу? Дуулах уу? Тэгэх үү? За нэг сайхан цэвэрлэн дуулах идэх үү? Чи бач түшээд яв. Яа. За түшээд хэрэггүй байгаа. Хоёулаа цугтаад унах байхаа. Хоёул гоё сэргэлэн дуулах шээ. Бас манай Монгол ах дүү тэр бас нэг арайчтай бас нэг. За эхлэх үү. Гурван и Нүдний чинь хөхөн нүгэл хурмаараа нүнжигтэй ашин бүшлээ цормороо алтан нутгийн тэрмэнд аавын хүүгийн хаймэндэ үлийн үрийг үргэлж үнэнч хараа үнэнч хараа дээдэлж яваарай. Хоёр хүн зугтаж ш. Энэ харийн хөдөлгөөн эрс намжиж ш тэр нэр. Энд зогсох ёстой автобус тэ зогсож ш. Тэр автобусны хурал дээр очиж дуулах. Харин сэргэлэн гүйе чи За би гүйе. Чи бид хоёрыг харсан хүмүүс энэ хоёр ямар сонин биеийн чанар иддэг вэ? Нэг нь хов гол 80 гэж бодоод түлхсэн гүйж юм чаа. Эдгээр яана хүн андуураад суумог ингэ бодчих. Яа. За хоёлаа сайхан хүүхдийн болоод хүүхдүүд бас нэг маргаашныхаа мөнгнөөс илүү чиж магадгүй шүү дээ. Тийм ээ. За. Гурван. Хүүхэд насанд хүрэж өвдөө. Га тэр хэрэг байдаг бол хүн бүхэн дундаа гэж аяа би одоогийн тийм сайхан, тийм сайхан, тийм сайхан, тийм сайхан гамна хайрж явна, хайрж явна. Хоёулаа буруу дуулчих шиг боллоо. Буруу дуулахаас гадна чиний нүд ямар аймар юм. Ойр юм идээгүй өлсгөлэн хүний нүд тийм байдаг. Матар шиг үхэхэд авах гэж юм шиг. Чи ара сарын өмнө ганц талх идсэн чи ара. Миний энэ хавьцаа байхгүй болчихсон байх шүү дээ. Өөх цаасан харагдчих шээ. Биш яах вэ нэрээ? Харин тэгээд яах вэ? Ядаж манайхаа яаж юм? Ай тийм ээ. Багш багш яаж юм? Багш. Аа. Одоо нэг ширүүхэн дуугаруул яг оччих гэж. Үзээ дуу, чанга үзээ дуу. За яа яа. Одоо ганц найдвар багш л байна да. Тийм. За. Нэрээ. Өө, багш ирсэн. Багш ирсэн. Багш. За, яах вэ? Яа. Яах юу вэ? Өнөө мө янтма талийгаж болчих. Охин нөөж гүйж аав ээж нарыг зураад өгөөч гэхээр залуу занд нь насаа бодоод нөхөрсөгчөөр аваа хийчихгүй. Тэгсэн хүн давхиж 94-өөс нүд тийс. Яа, та нар мөнгө болов? Байдгүй. Одоо яах юм бэ? Чи өнөөдөр ингээ зүгээр байж болохгүй шүү дээ. Аль дуу мөнгө зав. Багш, нөгөөх чинь яаж вэ? Яах юу байв юм бэ? Одоо биднээс шалтгаална одоо яах юм бэ? Харин яа. Оо. Яа, за баргүй байна. Гэхдээ нэг вогоо буулгах ажил одоо тэг мод буулгах юм. Тэгсэн чинь модондоо дарагдаад үхээ авчихлаа. Өө, Чи шүрмэс гэж байгаа байж тийм биш үү? Яа, өлсөөд бүр солиорох нэ. Чи хэвтэйгээр байж вэ? Мууса баяачуултай нэг үз тарих юмсан. Машиныхаа салхиар одоо дайрж алах гэж шүү дээ. Машинтай улсууд нэр арай давалч байна. Баячууд одоо үз тарих юмсан. Энэ одоо мөр үд шиг болцсон байна. Хөш. Машин гэсээс надад нэг санаа болов гэж. Та гурав наа хүлээж байгаа. Ой ой, хулгай хийгээд хэрэггүй шүү дээ. Санаа гэнэ үү? Яава? Бенз юу, бенз. Шави би дараа. Яаж улсууд яасан бохоо. Хоош. Я. Хүний тавар хоош хоош. Тан. Өөр талыг өгөө, өөр талыг өгөө. Тамхи өгсөн чи. А. Манай чи хүлээнэ шүү. За, одоо цагдаа дуу. Хүлээ дуу миний. Юу гэж бостой тийш. Өгөх гэж байгаа хүндэлгүй яа чи. Тэр болгоо юу бид миний бий. Оо, цагдаа ирэх. За. Амраа. Гэхдээ ингэ энд бид нар ингэ цуглаад ажилдаа явдаг байхгүй юу? Тэгээд ажилдаа явахгүй чинь тэр нэг бухвайстай залуу ингэ хар удраа биднийг чиглээд тавьсан. Манай найз ингэ дайраа халаа авчихлаа. Баяр. Манай ажил. Яасан бэ? Зүгээр л өөрөө орж ирэл жоохон мөргөлөл унтчихж байгаа байхгүй. За, чи ойлгож байгаа ч тийм мэдээ чиний машин чинь хөдөлсөн биш үү? Хэрвээ хууль дүрмээр ярих юм бол 6-аас 12 жилгээд хуулийн дээр Хэд гинэ? 12. 12 12 окей 12 12 12 12. Чи өөр за өөр арга янзаар Уучлаарай. Би багшгүй. Яасан улсууд вэ та нар чаа? Би гурван шартайгаа би улсад 35 жил ажилласан. Хувь заяаны таран шинэ амьдарч болно. Би өмнөд орсон байж болно. Би гурван шартайгаа таран шинээс гарч ирээ заа юу. Хоолнд явж байсан чинь миний зун чавын залуу согтуугаараа дайраад авчлаа. Та чам юу ярьж байгаа юм бэ? Худлаа ярьж. Авгай шал согтуу бай. Би ойлгож зүгээр өгсөн. Би өөр арга хийж байгаа чинь янз. За, баярлалаа. Оо оо бүр ингээ хойволтой бай цагдаа. Оо, ингээ явууч гинэ. Чадахгүй шүү. Энэ ярихгүй шүү. Та нар худлаа хүлээнэ шүү дээ. Энэ хүн чинь Үнэхээр бай. Бай. Хүн залуу туйлдсан шүү. Яаж явах байхгүй юу? Би мэдчих. Албаа тэгвэл амийг амиар них я. Амийг амиар. Би чамд хэлсэн биз дээ. Уулзах замаа хараа хурд тэтгэмжтэй энэ Чи албаар мөргөж мөнгө нэгтгэх байхгүй. Би яг одоо дараа гарах байлаа шүү. Бид нар өгөөл явуулчих шүү дээ. Гинэ. Би Хэн бай? Багш бай. Яасан муухай улсууд вэ? Энэ цагаа хүнтэй хайчаа. Тухтаа гинэ. За, ийш очих ярилцсан. Яг орохгүй. За, би орох уу? Одоо Одоо шүү. Тухтаа гинэ. Тэгээд би одоо хөлтөө тулдаа та нарын араас нь. Учир явдал байна гинэ. Оо бүр яасан муухай доромжилж байна? Учир явдал гинэ. Аа. Аа. Та нар чи гомдож. Химээ. Хэмээ бидний хоёр шан байгаа ороо. Яаж миний хүү? Э яама. Э яама, э яама. Э яама. Яасан муухай улсууд вэ? Аль хэрэггүй. Аль шаардлага ёсоо байхгүй. Яасан муухай улсууд цагаан байгаа. Одоо хэдэн хийгээч жохоо. Үцээ хийгээч. Надад чи харваас бүр нэг дампуурсан архичид биш. За яг нэг 4 5 жил архины мөнгө олчихсан. Уучлаарай. Энэ байх юм аа. Аа юу яагаад байгаа байхгүй. Бид гомдолтой байна. Тийм ээ? Ёр гомдолтой. Яагаад хүн нохойн гөлөг дайрчхаад ай сандардаг бол хүн дайрчхаад зугтааваа. За би гурван шаттай боо. Би улсад 35 жил багш. Онцгой ирэхээр бидний таргашид байна. За яг уу. Уугуул шат маань энэ байна. Удаахан чи согтуугаараа дайрчхаалаа. Отгон шат маань үг хэлэх гэж байгаа мó? Хэлийг болох уу? Ай бай тус а бай тус. 지들이 хийгээч. Миний огшууд унт юм. Няламсаа бай миний хүү. Миний чамайг найрдаг ахмад юм. Тэгэхээр одоо ерөөсөө бид нар бол одоо ерөөсөө ийм юм хүсэж байна. Бид нар бол одоо ерөөсөө усанд ормоор байна. Гадаа гараа хадас хүмүүс болчих болохгүй. Юу юу? Заавал манайд болчих юм биш. 12 сая гэсэн үг. Харин тэгшгүй. 12 сая гэсэн үг. Тэгсэн үү? Тэгсэн үү? Гол гол. Аа, ийм л дээ. Чи ч одоо юутай мэдэх хөдлөө манайд усанд орж болно гэж байгаа юм. За яг ч Би яаж ийм хүмүүсийн орсон баанд одоо хүүхдээ оруулах юм бэ? За яг ч оруулах тэгээ дараа нь чи дуугарч би. За. Багш нэг олон юм ярихгүй. Ганц хоёр юм гуйж магадгүй. Миний ядарсан зүдэрсэн хүүхдээ танаад 2 3 он бол болох уу? За больчих. Манай гэр эзэн юу юм? За больчих. Гүр ганцхан юм гуйна шүү. За. Ер нь арай том юм гуйж жижиг юм дээр ажилладаг байхгүй юу? Би яаж ч Загнаад байна уу юу? Занаад байна үгүй юу? Ямар сайхан байшин бэ? Галзуухны ч өөрөө хааваа хэлээ заагаад байна. Йоо ёо. Яаж юм чи? Ой тэгж яв ямар сайхан яасан? Наад чи чиний зүйлийг нэг шаардж. Яг усанд орч илүү юм. Чи орчих юм бол чи энэ хязгаар гэж юм бэ? Орчих хаа. За яг усанд орч илүү юм. Чи яах вэ? Чи яах вэ? Аа тайлж. Усанд орч илүү гэж юм. Чи орчих юм болоо ч 62 суух гэдэг яах вэ чи? Чи 62 суух гэдэг яах вэ? Ой гурван яаж Өнөр голч шүү 12 удаа. Энэ яасан гоё зураг байна. Би энэ зургийг авна. Ош доржироо чи хойно хой. За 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 одоо. Би ч юм шууд шүү дээ. Шонхор яриад байдаг арабын шахам чиг харагдаж шүү дээ. Харин тэр хоёул андиж жаргал андиж жаргал одоо шүү. Энэ аймар гоё юм чинь асаах чинь чи очиж өштэй асаах. Тэгээд хой чи байж хойш нөгөө асаа та наана байж. Гэтэ хөдөл ойлгож байна. Ойлгоо. And it goes a little something like this. Хүлээ дугаараа хүлээ. Аа хоёул. Яа, яаж энэ 12 чи шууд 90 хугалдаг байж тээ. 12 дээр нэмэх нь хөөш. Нэмээд хэд болох вэ? Зоригтой 12, 24 болох нь хөөш. Яаж юм вэ? Тэр өрөөнд гоё сега соёл сега тоо. Чи зүүн гош би баруун гош. За. Аа чи Яг яасан? Би такси амар юм шүү. Яасан? Зурагтын шууд дэлбэлжлээ шүү дээ. Энэ тас үлддэг шүү дээ. Яа, Яг амар. Ястай огн их гоё тоглож байгаа шүү. Авч юм шүү. Айда 12. Айда 12. 12 айда. Энэ яаж юм вэ? Яаж? Зүгээр үдээсээ чи айтаа 12 мэдөө. Тэр яаж юм? Би шууд өдөн дээр нэр хэлтэй. Тгийг татаас юу? Яа, Энэ орон яас хэрэг биш шууд төмөсөрч штэ. Тэр цонх нь араад бүт үтрээ доош таг нэр болно шүү дээ. Яа. За, хөө ийш усан байдаг. Тэгээд усаар байдаг. Ой, би ганц би хааваа хүмүүс олдохгүй юм. Ямар сайхан байшин бэ? За уучлаарай. Хүмүүс аваад явах гэхгүй юу хүсээд байгаа хүссэн юм хэлж ойлгож Та яагаад байгаа шууд хэлээ. Тэр яагаад байгаа юм? Хамгийн сүйтгэдэг. Оо тийм үү. За би яг уу хариуцлага тооцноо эд нартэй. За. Ганцхан юм гуйна шүү. Яг гуйвал. Ганцхан хүн хааваа. Хөргөгчид нь хааваа. Ийш юм. Харъя, харъя. Байна уу? Яа. Гараад дотно шууд хог хог явж штэ. Усаа үгүй. Манай хол одоо яа юу? Энэ доор чи айл юм заа юу? А? Хоёр ямар сонин хүмүүс юм. Охин эргүүлэх үү? Би л дээ. Чи байж би охин олоод ирье заяа. За. Охин уулзъя. Охин уулзъя. За уучлаарай. Та зүгээр заа юу? Оо та. Найз найз уулзъя. Уулзъя. Та яах гээд байгаа юм бэ? Хой найз өөртөө чи уулзъя гэж болчихлоо. Аа яа. Хүрдээ хүрээд ирлээ шүү яах вэ? Үгүй ирлээ шүү яах вэ? Хоёлаа ба ба то. За би ба ба. За чи зүүдэлж би баруун шүү. 2 3 ба ба. Ой ба ба Ой ба ба. Хойш. Та энэ хүмүүсээ хэлтэй. Юу болж байна? Би орхон сүйдэлтэй. Юу болоод байгаа юм бэ? Тоглож шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Ваа, юу болоод байна? Та хоёрын тоглоом надад хатууддаг шүү дээ. Болтой чинь. Надтай таарахгүй заавал надтай нэг нүхэнд амьдарч байгаа алба байхгүй ш. Яв. Өөр газар очихгүй. Чи та үндсэн ажлаа барчаа ингэж яргаа зогсох юм хаашаа бэ? Цааш. Шууд май май гэж 3 литр гаргаад ирлээ. Тийм болоод гэж бушуулаач. Өөр юм. За ёстой их баярлалаа. Сайн болсон таартай. Харин тийм. Яасан юм бэ? Ивэ ивэ. Өчигдрөөс хойш юу ч идээгүй. Хөөрхий дөө. Хүн болох гээд энэ орчлонд ирэхэд нь ижийг голоод хогийн бункер дотор хаячихсан байсан. Бид нар чинь ядарсан ч гэсэн хүмүүс үстэй. Энэ мөн элх амьтныг хүн болоход биднээс ер нь юу олох вэ? Хөхт идэнгүү бид нар чинь сүү алдахгүй юм байна. Авдаг хэдэн цаасан ч байхгүй. Аргаа барахтаа л ингэж явах вэ дээ дүү нар минь. Уучлаарай. Ямар сайн тал энэ маань маш явтай. Таны би зүгээр үгүй зүгээр зүгээр. За баярлалаа. За за. Очиж харьж башуухан сүүг нь өгье дөө. Та нарт чинь тэгээд өөр юм хэрэггүй юу? Адилхан амьдрах гэж ядаж хийж. Өөр юу нэх вэ? Урнаа мөнгө авч. Юу мөнгө? Ямар ч хамаагүй байгаа мөнгөөс авч. Яг миний нэг гутлын мөнгө л байгаа шүү. Тэрийг авч. Би тэгээд гутлаа яах юм? Тэр яриад чи. Тэр хүртэл ямар 2 сарын шөнийн мөнгө ойлгож байна.